New Media Group-ийн ерөнхийлөгч Минд Оршиг студид тавьсан юм а. За бидний урилга хүлээн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Тэгэхээр IT гэдэг үг ер нь монголчуудын хувьд бас IT буюу мэдээллийн технологи тийм ээ. Төдийлөн одоо хуучны үг ойлголт бол биш бараг саяхнаас л бидний үгийг сайхан хэрэгэлдэг боллоо шүү дээ. Тэгэхээр манай одоо миний ойлгож байгаагаар илүү хөгжсөн орн хэдий ч нэ одоо хөгжилтэй байна. Төдий чинь IT салбар нь бас хөгжил өндөр түвшинд гарсан юм шиг ажиглагддаг. Манай улсад IT салбарын хөгжил ямар төвшөнд явж байгааг гэж та харж байна? За, товчхондоо бол үнэлэмж баг. За, бизнесийн салбарт үйл ажиллагаа явуулдаг байгууллагын одоо хэрэглээний соёл гэх юм те. Тэр нь өөрөө бас их баг. Тэгэхээр мэрэгжлийн програм одоо ашигладаг байгууллага өөрөө их цөөн. Одоо үндэсний Word, Excel-ээс салаагүй. За, тэгээд бас яг хэлэхэд бол лицензгүй програмыг одоо өргөнөөр ашигладаг. Гэтэл яг тийм сайн бол биш. Тэгэхээр жишээ нь танай компани бол одоо бусад манай энэ улсад үйл ажиллагаа явуулж байгаа IT компаниудын нэгэн адилаар бас л тийм дэлхийн зах зээлд өрсөлдөхүй хэмжээний өөрсдийн брэнд бүтээгдэхүүнээ бий болгож тэр зах зээлийг эзэгнэх бас томоохон зорилттой л байж таараа. Гэхдээ энэ зорилтод хүрэхэд хамгийн том бэрхшээл саад юу байх шиг байна? За, яг анх New Media Group үүсгэн байгуулагдах үндсэн гол зорилго нь юу байсан гэхээр 3-5 жилийн хугацаанд бид одоо сайн баг бүтээн. А энэ баг хамт олноор бид эргээд одоо юу гэдэг нь олон улсын зах зээлд бүтээгдэхүүн гаргаж яг л одоо Монголын нэг мөрөөдөл болсон IT компани болно гэдэг ийм зорилготой ажиллаж байгаа. А мөн энэ зорилгынхаа хүрээнд одоо юу гэдэг нь үйл ажиллагаа маань бас явж байгаа. Тэгэхээр өнөөдөр дэлхийн зах зээл дээр нэг IT-ийн компани тий 2 коллежийн оюутан хамтраад тодорхой санаа гаргаад үүнийгээ одоо юу гэдэг нь 800 сая долллараас 1.5 сая долларт хөрөнгө оруулалт авч чадаад тодорхой хугацааны дараа дараагийн санхүүжилт буюу магадгүй нэг 10-аас 20 мянган одоо 20 сая амрикийн долларыг аваад за нэг гурав дахь юм уу шатанда зарагдах эсвэл мэтэж өргөжөөд явах энэ одоо болцсон байна л да. Монголд бол тийм боломж байхгүй. Бэрхшээл нь юу вэ? За, яг одоо манай энэ тодорхой салбарт хөрөнгө оруулалтыг хийх чадамжтай хөв хүн буюу angel investor гэж хэлдэг л дээ. Мөн VC буюу venture capital байгуулга бол байхгүй. Тэгэхээр энэ өөр юунаас уяатай гэхээр ерөөсөө л Монголын IT-ийн компани одоо олон улсын хөрөнгөний зах зээл дээрээс тодорхой хэмжээнд мөнгө босгох юм уу эсвэл одоо IPO хийх гэдэг юм уу ийм классик жишээ байхгүй. Хэрвээ байсан бол юу гэхээр энэ салбараа мэддэг хүн чинь эргээд ирээд энэ салбартаа үйл ажиллагаа явуулж байгаа компаниудад хөрөнгө оруулалт хийх оюутан залуучууд тодорхой санаа оноо байхад түүнд хөрөнгө оруулалт хийх ийм бололцоо бүрдэнэлтэй. Тэгэхээр мэдээж яг нэг томоохон шалтгаан бол энэ мэдээлэл технологийн компани тодорхой тэр санааг үнэлэх түүнийг одоо бодтой үнэлээд хөрөнгө оруулалт хийх хууль эрх зүйн орчин гэдэг юм. Ийм зүйл бол огт байхгүй. Хууль эрх зүйн орчин гэснээс манай төр засгаас өрн IT салбарыг хөгжүүлэх тал дээр ямар дэмжлэг үзүүлж ажиллаж байгаа юм бэ? Жишээ нь одоо тэр хэрвээ дэмжлэг үзүүлж ажиллаж байгаа бол тэр тусгал нь танай компани дээр яаж ирж гэнэ гэж ажиглагдчихэв. За, мэдээллийн технологийн салбарт Монгол улсад ерөнхийдөө нэг 4 төрлийн компани байж хаад 3 төрлийн компани болчлоо л та. Тэгэхээр нэгт бол тендер авч одоо өөрсдийн бизнесийн үйл ажиллагаагаа өргөжүүлж ажилладаг. Хоёрт бол одоо юу гэдэг энэ салбарын үнийг унгааж буй маш их хямд бүтээгдэхүүн үйлчлэгийн хийж гуравт бол жоохон нэг мангар одоо компаниуд буюу ер нь бор зүрхээр явдаг. За, дөрөвт их тэр устдсан гэдэг нь ерөнхийдөө аутсорсинг гэ. Тодорхой хэмжээнд одоо гаднаас захиалга аваад дотооддоо хийгээд гэсэн санаа юм. Тэгэхээр яг нь төр засгийн хувьд гэх юм бол ер нь бол дэмжлэг гэдэг нь илүү тэр одоо тендер мендертэй холбоотой байх бах. Жишээлбэл IT-ийн салбарт 167 төсөл байна гинэ. Одоо Монгол улсад одоогийн байдлаар эндээс ингээд тодорхой компаниуд өөрсдийн одоо осгоогоор гэх юм уу тий. Хэл ахвалаа өгөөд гэх юм уу тий. Ерөнхийдөө тендерүүдийг авч болох боломжтой. Гэхдээ тендер бол өнөөдөр энэ салбарын хөгжлийг тодорхойлох зөв гарц мөн үгүй биш юм. Яагаад гэхээр яг л бусад салбаруудтай адилхан тендер авсан компани мөнгө хизээч цаг хугацаанд ордгоо. Тэр бол ойлгомжтой. Нэгдүгürt. Хоёрдугаар тендер авах гэдэг өөрөө би 13 тэрбум төгрөгийн тендер авлаа.
энэ өөрөө ямар эргээд энэ салбартаа хаал балтай вэ гэхээр би энэ салбарт ажиллаж байгаа компаниудын хамгийн сайн инженерүүдийн ажлаас ажилдаа авна. Аавад нэг тодорхой хугацаанд би сайхан ажиллана. А гэтэл засгийн дампуурна. Тэнгүүт мөнгө нь гацна. Эргээл ингэ явна. А эргээд за жишээлбэл улс төрөөс хамааралтай. Яагаад вэ гэхээр за засагч нэг тодорхой хугацаанд солигддог. Дууслаа. Манайх яадаг вэ гэхээр энэ яаж тендер авсан бэ? Шалгана. Хин хийсэн. Нөгөө л хөрхи IT компаниуд тодорхой гар хөл нь болол хийж байгаа. Тэгээд яах? Хин үндсэндээ дуудагдаад суух юм да суухаар бол суух гэхээр хөрхи компанийн захирлууд. За тэгэхээр тендер бол одоо IT салбарыг хөгжүүлэх гарц бол биш гэж байна. Тэгэхээр одоо таны хувьд танай компани бас энэ салбарт үйл ажиллагаагаа явуулаад 5 жил болцсон байна. Тодорхой бас чамгүй туршлага хуримтлуулсан компани гэж ойлгож байгаа. Тэгэхээр танай компани хувьд шинэ одоо яг ямар завмаар бодитоор явбал бас салбарыг хөгжүүлэх гарц нь байна гэж харж байна. За ер нь бол яг Монгол улсад яг одоогийн байдлаар бол шийдэл нь өөрөө бэлэн мөнгөний урсгалал зүв удирдах юм. Тэгэхээр өнөөдөр 3 байна уу 5 байна уу тодорхой хэмжээнд өөрсдийнхөө яг зах зээлийн бүтээгдэхүүн үйлчлэгээнийхээ гаргаад түүнээсээ олж байгаа орлого ашиглаад өргөжчих хэвээр. А тэрнээс биш хийсвэр те тендер авч гинт 5 хүн байж байгаа 50 хүн болдог ч юм уу те. Ийм өөрөө зүйл нь бол хөгжлийн шиг гарц биш юм аа. Тэгэхээр мэдээж одоо юу гэдэг нь өөрсдийнхөө яг эдийн засгийн байгууллагынхаа жамаар бүтээгдэхүүн үйлчлэгээ гаргаад тодорхой баг хамт олонныхоо санхүүжүүлдэг тийм бэлэн мөнгөний урсгалаа даах хэмжээнд болоод түүний дараа эргээд энэ цугларч чадсан баг хамт олон сайн бүтээл хийж чадна. Яагаад сайн бүтээл гэдэг нь өнөөдөр Америкт байгаа коллежийн 2 хоёрт нийлээд хийсэн бүтээлээс энд нэг за нэг 3 4 жил ажилласан залуучууд нийлээд нэг бүтээл хийх нь хамаагүй одоо мэдээж одоо чадвартай байх нь ойлгомжтой. Тэгэхээр ингэж өнөөдөр цагаа гаргаад суугаад эн чин доороож нэг 1.5-аас за 3 жилийн хугацаанд эн чин тодорхой бүтээл болгохын тулд сууна. Ингэж суухад өнөөдөр тэр нэг одоо бэлэн мөнгөний урсгал юм уу цалин тий түрээс юу гэдэг энийг л даах чадамжаал хангах хэрэгтэй юм байна. Манай улсад энэ IT-гийн 20 хүрэхгүй компани байдаг юм билэ штэ тий. Ер нь одоо тэр худалдаа ажилтнуудын танхим дээр бүртгэлтэй байгаа нь чинь бүртгэлгүй нь хийдэг би сайн мэдэхгүй байна. Тэгэхээр ер нь одоо яг энэ салбартаа бол өрсөлдөө хэрэг байдаг юм бол манайх чинь жишээ нь одоо ингэдэг шүү дээ нэг бизнес хийгээд эхэллээ. Ашигтай байна гэдгийг мэдэнгүүт л нөгөө нөхөр яг тэр ижил хэмжээний үйл ажил ижил одоо төрлийн үйл ажиллагаа явуулаад ингээд нөгөө амтчгүй хамартчгүй гэдэг шиг бие биенийхээ зах зээлийг үгүйсгээ яваад байдаг. IT-ийн салбарт энэ байдал өрсөлдөөн ер нь хэрэг үү? Адилхан. Ялгаагүй зарчмаа. Ялгаагүй. Яг уу зүгээр. Энэ хөгжилд хэр одоо нөлөөтэй сайн руу эсвэл эерэг үү сөрөг үү? За яг уу тэрийг дүгнэх нөгөө миний бодлоор бол боломж нь өөрө хязгаарлан өгдөн байна. Хөвтийн одоо манад ажиллаж байгаа одоо яг ижилхэн төрлийн компани байгуулсан компани бол нэлээд ээ яг уу бидний зүгээр харж байгаагаар би бол нэг 60 орчим компани ямарчсан бойжулж төрүүлсэн гэж өөрсдийгөө харддаг. 60 орчим уу? 60 орчим. Одоо тэр нөгөө бүртгэлгүй одоо жижиг ер нь бол яг уу энэ салбарт нэг ойролцоогоор 300 гаруй компани бол байгаа. Тийм яг уу тэр тоо бол арай хуучин тоо байна. Өрсөлдөөн бол байдаг тодорхой хэмжээнд байгаа. Төрүний одоо дөрвөн төрлийн дөрвөлөнд нь л ер нь байгаа. Тэгэхээр нэг ийм бас байна л да. Төрүний үнэлэмжийн асуудлыг өөрөө төрөө ярьсан тий. Жишээ нь одоо өөрөө хэлээд энэ 300-од орчим гэж байна. Жишээ нь хүн болгоны мэйл хаяг дээр бараг өдөр болгоно. Нөгөө хамгийн хямд үнээр цахим одоо хууц хийнэ гэдэг одоо магадгүй нэг ширхэг хүн бол Ардэн компани гэдэг нэртэй зогсож байгаа магадлал өндөр үү? Өндөр өндөр тийм байга. Тэгэхээр тэд нар бас үнэлэмжийг унгааж байна уу? Яг уу тэгээд одоо унаан л да тийм унгааж ийн яг хөө зүгээр тэр компани энэ үнэлэмжийг дээшлүүлэх тал дээр ямар бодолтой байдаг вэ? Эргэл яг хөө нөгөө одоо энэ байгаа тий миний харж байгаагаар бол илүү тэр нөгөө мангар гэж тодорхойлоод байгаа бор зүрхээрээ явж байгаа компаниуд маань өөрсдөө л олон улсын зах зээл дээр бүтээлээ гаргах юм байна. Өнөөдөр жишээлбэл 800 сая доллараас 1.5 сая доллараар хөрөнгийн зах зээл дээр одоо гадны тий Silicon Valley-аас би нэг компанийнхаа нэг 10 хүрэхгүй хувийг өгөөд босгож чадаад тийм үү тодорхой ингээд үе шатлалуудаар замаадгүй нэг төрөө хэлсэн тийм ингээд за нэг компаниа нэг ойролцоогоор 500-аас нэг тэрбум долларт зарая л та тийм үү энэ өнөөдөр энийг л Монголын IT-ийн салбар хүлээж ингээд чадах юм бол өнөөдөр энд сурж байгаа залуучуудад мөрөөдөл үүснэ энд ажиллаж байгаа компаний инженеруудад мөрөөдөл үүснэ яаж вэ гэхэл
одоо болилт тендерт ингээд төв мөнгөө төвжүүлээд ингээд болилт. Яагаад бид нэр энэ залуучууд шиг адилхан ингээд хийж болохгүй юм бэ? Иргэд энэ өөрөө сайн жишээ нь иргэд одоо Монгол улстаа нөгөө нэг тэр чинь нэг монгол хүн байна. Ойлгогцсон тий хөрөнгөний зах зээлийг мөнгөтэй мөнгөтэй болсон. IT юу IT. Тэгэхээр иргэд энэ салбартаа angel investing байт юм уу тодорхой хөрөнгө оруулалт хийх чадамжтай болно гэсэн. Ингэжээж өнөөдөр Монголын IT-ийн салбар өөрөө ойлгогдох юм байна. Яагаад гэхээр өнөөдөр за одоо хэдхэн жилийн өмнө тий WhatsApp гэдэг компани 42 хүнтэй Facebook компанид 19 тэрбум доллараар зарагдсан. Энэ тоог бид нэг их жоохон бодоод үзэхэд за ойролцоогоор одоо Монгол улсын дотоодын нийтдээ хүнд эргэлддэг энэ 2 дахин нуулчихсан. 42 хүнтэй компани Монгол улсыг 2 одоо нуулах хэмжээний хөрөнгийг өөрсдөндөө татан төвлөрүүлж чадчихна. Тэгэхээр энэ бол өөрөө цэвэр оюуны бүтээл. Юм уул уурхай нь ухах мухах тэр бол арай өөртлөө. За баярлала бид хоёрын ярих хугацаа өндөрлсөн байна. Өнөөдөр бид өөрөө хөглөө авч хүрэлцэн ирж бас IT салбарын талаар тодруулга мэдээлэл өгсөгчдөд өгсөн танд баярлала. Хүлээлт өндөр амжилт хүсье. Баярлала.